За өчигдөр би байнгын хороон дээр Эрдэс таван толгой компаниас асуулт асуусан. Захирал нь байхгүйсэн юм аа. Өнөөдөр ирсэн байгаа юм байна. Тэгэд асуулт нь зөв хариуллаараа. Өчигдөр ирээд хариулсан бол би чуулган дээр асуухгүйсэн шүү. За Эрдэс таван одоо би энэ орлого талд нь энэ ганц төмөр энэ сайд яриад байгаа үнэхээр энэ том том төслүүдийг хэрэгжүүлэхэд орлого талд нь санаа зовж байгаа учраас 2-3 зүйл асууя. Үнэхээр одоо энэ өр зээл тавихаас илүү орлогоороо одоо энэ төслүүдийг хэрэгжүүлэх болцоо байна. Монгол улсад мөнгө байна. Эрдэс таван толгой компани 2024 оны эхний агс жилд сонгуулиас өмнө 15 сая тонн үрс одоо биржээр экспортлсны 10 саяын биржээр зарсан. 70%. Гэтэл сонгуулиас хойш 8 сая тонн үрс одоо экспортлсны 1.4 саяын биржээр зарсан байна. Тэгээ шалтгаанаар тайлбарлаад өгчөж. Тэгээ хоёр тоогоо хооронд нэмээд та буруу яриад энэ жилийн дүүн 60% байгаа 17% биш гэдэг юм. 17% чинь танаа сайтн дээр чи өөр төр чинь байна шүү дээ. Хоёрдугаарт наад хуулиараа 100% зарах ёстой биржээр. Биржийн тухайн хуулиар 100% зарах ёстой. Эрдэнэ төвлөлтөөр Эрдэс таван толгой компани дархны төмөрлөгөө үйлдвэр тэр Жонш ян занз шалтгаж байж болохгүй. Гэхдээ энийгээ тэгээ сайжруулад орлого олоход чинь санаа зовоод хэлж штэ. Тэгээ эн чинь сайн явал одоо тэгэл баярлалаа дэмжэл араас явж. Үнэхээр том том төсөл хөтөлбөрүүд явах ч чадсан сайн. Зөв. Тэрэн дээр бол одоо зоригтойгоор хөдөлгөөд явах хэвээр. Тэгэхээр одоо асуултаа яг тэр хаашаа зараад байгаа юм. Тэр 8 сая тонн үрс зарчаад 8 сая тонн зүүн үрс зарчаад 1.4-ийн жиржээр зарсан үлдснийг хаашаа зараад байгаагаа хэлчихлээ. Тийшээ зарж гинэ гэдгээ хэлчих. Эрдэс таван толгойгоос асууж байгаа шүү. Уул уурхаа яа мэдэхгүй энийг би сайн мэдчихэйн. Хэрвээ ажлын хэсгийн удирдаагүй бол тэр яагаад зис яагаад биржээр зарахгүй байгааг бас одоо энэ хөрөнгөний бирж юм уу одоо холбогд хүмүүс нь хариулах хэрэгтэй байна. Өчигдөр бас надад хариулахгүй л. Хариулчул дахин дахин асуугаад байх шаардлага алга. Эрдэнэ төвлөлтүүрийн зисийг биржээр зарах хуультай. Орлогоо олооч. Орсон орлогоороо төслөө хэрэгжүүлээч. Энэ чи боломж байна шүү дээ. Мөнгө байна аа. Энэ мөнгөө олж аваач. Тэгээ энэ камерын сайдаас асууя. Сайн нөгөө сайн зэрэг гүшүүн үнэхээр чухал асуулт хөндлөө. Энэ ажиллах хүчний асуудал бол 4-5 жилийн өмнөөс одоо хувь хөвчлөлт тохиолдсон асуудалтай. Өнөөдөр л дарга нар ойлгож байгаа. Намаг ярихлаар оо энэ одоо капиталист юу вэ? Ян занзын үгээр дайрдаг байсан өмнө. Одоо яг үнэнд гүйцэтж байгаа шиг байна. Одоо наад ажиллах хүчний асуудал чинь үнэхээр одоо боомлогч болж штэ. Эдийн засгийг боомлогч болж байна. Үнэхээр энийг хэрэггүй бол бүтэмж байхгүй, экспорт байхгүй, өрсөлдөх чадвар байхгүй. Тэ энийг ямар нэгэн аргаар зөргөттэй хийх хэрэгтэй. Зугтаад авахгүйгээр гэхдээ энэ гамглан сайд бол хийн л тээ. Тийм учраас танаас бас чуулганы дайкам тодорхой асуулт хариулт сонсъё. Зөргөттэй хүн шиг одоо тод хариулчараа гэж одоо хүсье. Баярлалаа. Тодруулъя дараа. За Эрдэнэс таван толгой хувьцаат компани гүйцэтгэх зэрэглийн үүрэг гүйцэтгэгч Мөнх Жаргал. Эндрийн 2 дугаар микрофоныг өгье. 2 дугаар эндрийн. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Эрдэнэс таван толгой компани гүйцэтгэх зэрэглийн үүрэг гүйцэтгэгч Мөнх Жаргал Ганбаатар гүшүүний асуултанд хариулъя. За Эрдэнэс таван толгой компани 2023 оны 2 дугаар сараас эхлээд нүүрсний худалдаа буюу арилж байгаа биржээр арилж эхэлсэн байгаа. За 23 оны 2 дугаар сараас эхлээд нийтдээ 101 арилжаа буюу арилжаагаар 21.9 сая тонн нүүрсийг 2.1 тэрбум доллараар арилсан байдаг. За 24 оны өмнөөс 24 оны 3 дугаар удирдлын байдлаар буюу 9 сарын 30-ны байдлаар нийт арилдсан 22 сая тонн үрсний 12 сая тонныг нь 24 онд арилдсан. Үнэндээ талаас илүү өгнө гэсэн нийт биржээр арилдсан үрсний талаас илүү өгнө 24 оны 3 дугаар удирдлын байдлаар. За тэгээд нийт хөрөнгөний биржээр арилж байгаа нүүрсний 59% 2023 онд эзэлж исэн бол
24 онд энэ 65 24 оны 9 дугаар сарын 30-ны байдлаар 65 болж өссөн байгаа. За тэгээд уулуурхаан биржийн хуулиас бол гадуур ямар нэгэн арилжаа ам нөхцөлтэй гэрээ төр яриад байгаа өөр хэлбэрийн юу байгаагүй. Бид бол уулуурхаан биржийн одоо энэ хуулийг бол ягшталт тагж мөрдөж байгаа гэдгээ бол энэ танхимд бол удирдлагын зүгээс харилцагтаар мэддэгэн зүйтэй бах. Биржийн хуулиас нэг алхамч бид ухраагүй, харин дэмжиж ажиллаж байгаа гэдэг бас илэрхийлээ. За тэр 17% гээд яриад байгаа юм дээр бол ...17% гэдэгтээр биржийн арилжаа болоо экспортын тоо үзүүлж яхаа холигдоод байгаа шүү. Би энэ тоог би танд яг нарийн юуг нь тайлбарлаад өгч болно. За компаний санхүүгийн үзүүлэлтийн хувьд бол яг түрүүн бас та асуусан 3.5 их найдын ашгийг 2023 оны жилийн эцсээр хийсэн бол 24 оны хагас жилийн байдлаар 3.3 их найдын өрний цэвэр ашигтай балансын үзүүлэлт гарсан. Тэгэхээр бол компаний үйл ажиллагаа бол хэвийн одоо үргэлжилж байгаа. Арилжааны хувьд бол эхний хагас жилд бол нийтдээ эрдэнэс тавталгаа компани бол яг нөгөө үн өндөр байгаа үед бол борлуулалтыг бол төлхөө хийсэн. За сүүлийн хагас жилд бол яг 5-6 7-р саруудад хятад улсад бол нүүрс нөгөө нундаг тренд угаасаа байдаг жил болгонд автагддаг. А борлуулалтын бодлогын хувьд бол бид нар борлуулалтаа жоохон бууруулад хөргөж өгөх тал дээр анхаарлаа хандуулсан. Одоо 4-р удирдлаас эхлээд 9 сарын 20 За жавхлан сайд нэмж хариулна тийм ээ. За би гишүүний асуултанд зөв нэмэлт мэдээлэл өгье. Сая нөхдүүд биржийн болон биржийн бус энэ хариулчих шиг боллоо. Зүгээр яг би ерөнхийдөө нүүрсний борлуулалт маань ямар байгаа вэ гэдэг дээрээс гишүүдтэй нийтлэх мэдээлэл өгье. За энэ жил 2024 онд төсвийн анх батлагдахад 60 сая тонн нүүрс гарна гэсэн жилийн туршид. За яг өчтрийн байдлаар 62 сая тонн нүрс гарцсан байна. Дахиад 3 сар бидэнд байгаа. За ингээ хүлээгдэж байгаараа энэ хурдаараа за 4 дөрөв үйлрэлт бол борлуулалт нэмэгддэг. За ингээд нэг 75-аас дээшгээ нэг 78 сая орчим гүйцэтгэлтэй гарах болов уу гэсэн ийм хүлээлттэй байгаа. За өнгөрсөн жилүүдэд бол 45 сая тонн гарч ирсэн. За одоо 62 сая тонн гарцсан явж байгаа. За түүнээс одоо хідэн бирж ирэн одоо хідэн яаж явж байгааг сайн мэдээл өгөх шиг боллоо. За ер нь манай энэ жил хувийн хөвчлийнхний гаргаж байгаа нүрс экспорт бол маш сайн байна. За Камглан сайд хариулт өгье. Хөдөлмөр ажиллах хүчний нөхцөл байдал тал. За бид нар энэ ажиллах хүчний төрсөн гадаадаас ажиллах хүчний авахын бодлого ер нь жахан улс орныхаа өнөөгийн нөхцөл байдалд одоо толгуурлсан хөдөлмөрийн зах зээлийнхээ эрэлт нийлүүлэлтэнд толгуурсан юм зоригтой гэд хэлчихэд одоо зоригтой бодлого явуулах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Гэхдээ мэдээж үндэсний үнийн нөөцийн чадварыг хамгаалах дотоод зах зээлийг хамгаалах бодлого бол байна. А гэхдээ энэ цаашдаа Монгол хүн бол ер нь яхан өндөр бүтээмжтэй өндөр цалин авдаг энэ салбартал ажиллах хэрэгтэй байна гэж бодож байгаа. Бид нар угаасаа цөөхөлөө угаасаа хүний хүчний хүний нөөцийн хомсдол то юм ус учраас одоо шин Монгол улсад бол ийм байна. Уулуурхаан салбар, банк үйлчилгээний салбарууд, за мэдээлэл технологийн салбаруудын цалин бол яг олон улсын хэмжээнд өрцсөн байна. Бүтээмжийн хувьд ч өрцсөн, цалингийн хэмжээнд ч өрцсөн. Тийм учраас монголчууд бид нар бол одоо илүү их тийм бүтээмж өгтөдэйг илүү их өндөр цалин авдаг энэ салбар дээр төлөв. За гүйцээ хариулъя. Энэ салбар дээр төлхөө ажиллаж одоо яг энэ үйлчилгээний салбар болсон одоо баг үтэмжтэй байдаг, баг цалинтай байдаг энэ дээр бол одоо гадны хүчин одоо авахаас өөр арга байхгүй. За ингээд гэхдээ одоо бид нар дээр бас түгжээ байна. Энэ ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хууль дээр ерөөсөө боловсрол, эрүүл мэнд, шинжилх ухааны салбар, за дахиад дээрэс нь энэ гадаадын зээл тусламж, стратеги ач холбогдолтой дэд үтсийн салбарт ажиллах гадаадын ажиллах хүчнийг төлбөрөөс чөлөөлнө гэсэн юм ганцхан залттай байгаад байна. Тэгэхээр одоо энэ залтыг бид нар одоо өөрчлөх энэ хуулийг бид нар одоо удахгүй улсын хурлд өргөн барих гэж байна. За энэ хуулийн заалтуудыг бид нар одоо өөрчилж чадсанаар бол одоо гаднаас одоо 16 эдийн засгийн төрлүүд дээр бол одоо бид нар энэ ажил хүчний квотгүй болох тэгээд энэ төлбөрийг
одоо чөлөөлөх юм боломжууд нь гарч ирнэ гэж ойлгож байна. Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал бол бид нар бас энэ хууль дээр өөрчлөлт хийж одоогийн гаднаас ажил хүчин авахд шаарддаг энэ процесс зөвшөөрлийн энэ хүнд суртлуудыг арилгах зайлшгүй шаардлага байгаа юм байна лээ. Одоо бол 2 сар болдгийн байна лээ. Тэгэхээр энэ засгийн газар дээр гарцсан шийдвэр бас байгаа шүү дээ комплайн сай тийм ээ. Нэгдүгээрт танаа яам яг тэрийг хэрэгжүүлчих хэрэгтэй байна. Гадаадын ажиллах хүчийг квотаас чөлөөлөх шийдвэрийг бол засгийн газар 2023 оны 11 сард гаргасан. Тэрнээс хойш өнөөдрийг хүртэл хэрэгжихгүй байгаагаа нэгдүгээрт нь хэрэгжүүлчих хэрэгтэй. Тэгээд хоёрдугаарт нь таны саяны ярьж байгаа нэг процессүүдэд байхгүй болгоод гуравдугаарт нь тэр хуулинд өөрчлөлт оруулж төлбөрөөс чөлөөлөх эсэх асуудлыг гуравдугаарт нь шийдэх ёстой шүү. Тэр өнөөдөр толгомж байгаа чинь тэр квотыг олгохгүй асуудал үүсээд байгаа шүү дээ. Гэтэл тэр нь чөлөөлөгдсөн байгаа даа, тийм ээ. За тэг цаа